Тэнгэр чалмаг маш сайхан байна. Агаар өстой гоё байна. Чалмаг. Ага.
How many years have you done this? Би одоо 15 6 жил усан дөрж байна. Ангах чадлтай энэ харны усыг бол дээр үед манай өвөг дээдсүүд хэдэн мянган жилийн өмнөөс энийг нээж олсон. Энийгээрээ бид нэс бахархаж энийг улам жил одоо усан доорж эрүүлж саруулж сайн сайхан амьдрал төрдөг юм уу? Миний нөгөө нуруу өвдөд ерөөсө хэдэн жил өвдсөн? 4 5 6 жил өвдсөн. Тэгээ н харсны усанд ороод эрүүлсэн. Одоо энэ өдөр ихлээ 15 20 градусд хөлддөг үү? 40 50 градусч хөлддөг үү? Усны пицк төлөв нь болохоор 0 градус хөлднө гэж пицк хийчихэл үздэг шүү дээ. Одоо хараа гол ихтэл энд нэг хардсан байхад өшөө дахиж яваад нэг хардсан юм чинь. Энэ Монголд бүх гол хардсалдаг. Миний ач хурууцтай байхад баг өдгнээс нь тайлж оруулаад 7 хоног болгон үйлчлэнд оруулсан. Тэгээд эрээс тэр үе танай төрдөггүй. Одоо 2 дугаар ингээ хөлтөлтөө одоо 7 8 өстө. Тэгээд тэр гатгатад одоо шүдэнд бүгд бүтэн байд. Шүд одоо эрээс авхайд. Одоо ингээ ороо 5 цаг хүртэл цоон. Энд өдөрт 1000 гаруй хүн орж байгаа гэж би тооцоод. Thank you.